Хөдөлмөрийн зах зээл дээр байгаа хамгийн сонирхолтой ажлын байр үл хөрөнгийн зуучлагч агент болов гэж бодож байна. Тэгээд би танд яг одоо агентын бизнесийг сонирхох хамгийн одоо чухал одоо гурван шалтгааныг одоо хэлье. Нэгдүгээрт нь өөрөө өөрийнхөө төлөө хөдөлмөрлө. Манай агентууд орлогоо хуваарилах зарчмаар ажилладаг учраас яг өөрийн чинь амжилт, өөрийн чинь орлого бол яг өөрийн чинь үр дүн байх болно. Хоёрдугаарт нь энд агент болсноор суралцах зүйл маш их байна. Мэдээж үл хөрөнгө барилгын талаар суралцахаас гадна банк санхүү, хууль эрх зүй, маркетинг, харилцагчийн үйлчилгээ гэх мэт маш олон төрлийн салбарын мэдлэг мэдээллийг та яг эндээс агент болсноор суралцах, мэдэх боломжтой. Одоо бид нар 7 хоног болгон агентуудаа хувь хүн талаасаа болоод бизнес талаас нь хөгжүүлэх сургалтуудыг тогтмол явуулж байгаа. Тэгэхээр та яг суралцахыг, хөгжихийг хүсэж байвал агентын бизнесийг заавал сонирхоод үзээрэй. Гуравдугаарт нь танилтай бол талын чинээ гэдэг байх аа. Тэгвэл та агент болсноор өдөр болгон шинэ харилцагчтай болж танилынхаа үрээ тэлэх боломжтой. Тэгэхээр магадгүй танд өнөөдрийг хүртэл олон сошиал дагагч байдаг бол тийм танилын хүрээ хангалттай гэж үзэж байгаа бол танд агентын бизнесээ эхлүүлэхэд маш гоё баазууд бүрдсэн байна. Тэгэхээр та агентын бизнесийг заавал сонирхоод үзээрэй. За, намайг Энхзориг гэдэг. Би Remax хэргийн оффист агент элсүүлэлт болоод хөгжүүлэлтийг хариуцдаг. Надтай холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Агентын бизнесийг заавал сонирхоод үзээрэй.